За, энэ удаагийн тэмцээнд Ирландаас ирж оролцож байгаа гэж сонслоо. Тэгээд чи өөрийнхөө талаар товч танилцуулаад ярина уу? За, би тий Лондонд анх удаа ирлээ. Тэгээд Лондонгийн баг маш гоё байна. Орчин гоё байна, заал гоё байна, залуучууд ах нар гоё байна, эгч нар гоё байна тий. Тэгээд аюу гоё, бүгд гоё, соёлтой их гоё болдог юм байна. Нээлтийн үйл ажиллагаа маш гоё боллоо сая тий. Тэглээ тий. Тэгээд чи одоо Ирландд тоглохтой зэрэг өөрийн багтай тоглодог гэсэн шүү дээ тий. Энэ удаа яаж урилгаар ирсэн гэсэн үү? Тий, Тодгээ баг одоо манай багийн эзэн Тэнгис ах холбогдоод манай багаас тоглооч гээд манай Ирландын Энх Эрдэнэ бид хоёрыг уриад тэгээ анх удаагаа ирж байна тэгээд. Легионер болж ирж байна. Тий, легионер тий. Тэгэнгүүт одоо сая тоглоод хожоод ах шиг байсан тийм ээ? Тий, сая хоёр тоглолтыг хожичлоо. Тий. Одоо Ирландынхаа багтаа тоглоно. Тэгээ за. За, тэгвэл таны одоо дараагийн тоглолтод чинь амжилт хүсье. Тэгээ Лондонд анх удаа ирж байгаа шиг болсон. Тэгээд ер нь Лондонгоор аялав уу ямар хуу байна? Тий, 2 хоногийн өмнө ирсэн, аялсан, аймар том юм байна, том хот байна, үзэж харах юм их юм байна. Аюу гоё таалагдлаа ер нь. Аймар гоё. Тий. За, дараагийн тоглолтод чинь амжилт хүсье. За, баярлалаа танд. За.